За, золбогч явагдаж байна. Залуучуудын тоонд орж штэ. За, за. Хоол уулзж байна уу? Сайхан. За. Шаруу дөржин хүүхэд. За. Бага нь үстэй. Тань ч мэдээ ахын дүү. Хамгийн бага нь дундынх нь. Дундынх нь тий. Оноо бага нь ирээгүй байна. Би гар Ихтэй шүү дээ. За, сайн байна уу? Гар мань. Би харин мэддэг. Идэвсэн тий. Сайн мач биш үү? Том бэр тэр ганд олон баярыг. Золбогч явж байна. За, ирээгүй хүмүүс зөндөө ирж явах байна. Би бол мэдэхгүй. Нөгөө хоёр чинь хайр муугаар. Миний эгч. Миний эгч. 하늘기 이거 장난 Аваад Өнөөдөр За, ойрд ирээгүй хүмүүс харагдаж байна. Тийм шүү дээ. Одоо Энэ та хоёр нэг хэдэн жилийн өмнө ганц удаа ирээд ахиж ирээгүй юм бэ? Хоёр ирсэн. Хоёр ирсэн үү? Оо, Бид нартай тийм үү? хамт нэг орсон. Бид наргүйгээр нэг орсон. Оо, тийм үү? Аа, Энэ манай хүү. Аа, тийм үү? Тэмүүлэн. Аа, Энэ миний эгчийн тэнгэрт за одоо дэвшсэн эгчийн маань бага хүү. Аа, за. Энэ эхнэр нь. Аа, зөв. Тий, одоо манай эгчийг мэднэ шүү дээ. Аа, тий, Цэрэн эгч. Одоо энэ хоёр маань Тий, өөр юм угаасаа мэднэ чи хэн билээ? Би нөгөө өөртөө чинь уурлаад яриад байгаа чинь биш үү? Дулаан. Өдөр болгон уулзаад ярьж тийм билээ гэнэ. Энэ манай Аривчаа ахын том хүү нь, бага хүү нь. Аа, за. Дундаа нэлээ идэвэ. Аа, за. Тэр их А юу гэлээ? Манай одоо Бизээ эмээгийн хамгийн том охины зээ охин гэсэн үг. Аа, за. Норжмоо эгчийн хамгийн дээд талд нэг. Амар Амар аа, за. Амгалан ачаагийн зээ охин. Аа, за. Танайх чинь хэдэн хүүхэдтэй? Нэг хүүхэд. Танайх? Манайх нэг. Нэг аа. Танайх чинь хэдэн? Биднийх гурав. Манайх гурав. Аа. Одоо энэ чинь 170. Нөгөө нэг Facebook дээр идэвхтэй байдаг чинь хэн билээ? Баяр их баяр. Аа, их баяр чинь аа манай том. Танай том. Аа, за. Тэр танд одоо Англиас ирж гин үү? Одоо хоёр дэрэггүй бас нэг 3 4 жил болсон байна. Тэрийг За. Тий. А, ирсэн юм уу? Аа, шинэ жилээр ирээч. Уг нэг идэвхтэй байдаг байсан Одоо тэгээд ирэхээр олоолаа ирнэ тэгээд бас Баяр чинь тий. Яг одоо Далгасүр эгч ирэв үү? Тэнд байгаа үстэй. Түрүүн. Үгүй танай ээж яах вэ? Ирсэн, хамт нэг ширээнд сууж байна. Энэ наад ягаан дээлтэй. Цэцэг ирсэн үү? Тэ, ирсэн байна ирсэн байна. Ганц таньдаг найз чинь ирсэн байна. Бид хоёрыг нэг ирэхэд хаана таарч ирсэн? Яг нөгөө Санживтай ах тэр Шарав дорж байх нэг шинэ жил хийгээд нөгөө нэг зурш буудал байдаг шүү дээ. 120-ын тэнд. Аа, тий. Тэгэхэд нэг ирсэн шүү дээ. Тий. Тэрний дараа чи нөгөө юун дээр нэг болсон тий. Нөгөө нэг дараагийн нэрийг юуны Махнамын байранд уу? Аа, тийм. Аа, тийм. Аа, за. Аа, тэгтэл чинь би нөгөө нэг сайн бичлэг хийгээгүй нөгөө нэг баахан зурагчид яваад хар за эдэр хийж үзгээ өөрөө сууцсан чинь дараа нь тэгээ анзаарав. Тийм. Ардын намын байранд болсон тий. Тийм. Тийм.. За, энд нөгөө гурвын танайхан чинь нөгөө Пилжид эмээгийн хүүхд тэрэнд улам эгчийн хүүхдүүд шүү дээ тий. Аа, энэ чи яа? Аа. Тэрэнд бол эмээгийн. Тийм, Цэрэндулам эмээгийн одоо та нар аа зээ зэр болж байна тий. Юу лээ? Аа, зээ. А, яг хүүхэд нь юм. Тийм үү? Би том охин нь. Аа, за. А, нээрээ тийм байх. Пилжид эмээгийн, аа, тийм байх. Пилжид эмээгийн охин Цэрэндулмын хүүхэд нь тий. Хамгийн том эгчийн хүүхэд. Би тэр том их чинь мэдэхгүй л байгаа юм да. Дулмаа эгч чинь танаа том юм тий. Үгүй шүү дээ. Мариха брат зээ энэний ээж охин. Тэгээд тунгал ээж. Тунгал эгч хоёр дахь шүү. Аа. Дээр том эгч байх. Тэгээд банда ойрштой банда. Би бас сайн мэдэхгүй байна. Үгүй. Тийм үү. Яг манай тэр ах чи болохоор ихэр шүү дээ. Ихэр байхгүй юу? Аа, за. Тэгээд Данчид маань мөр хангаж хүүхдүүд байдаг одоо. Одоо ирж чадаагүй бас. Би Дараас хоёр. Дараа Савга гэдэг. Аа, за. Гурав гэдэг чинь Миний аав. Аа, за. Аа, за, тийм би тий. Тэдний Гурвынхан л гэдэг. Том эгчийн нөхөр байхгүй. Миний Аа, одоо хужирт байгаа юм би тий өөрөө. Би бол хужирт байгаа. За. За. Тэгвэл Пилжид эмээгийнхээс энэ хоёр төлөөлж ирж байгаа юм байна. Бид нар багш. Би хамцаараа. Аа, тийм бэ. Тэгээ том охин Аа, том охин чи би. Аа. Манай дүү Савга бид гурав байгаа. Аа. Ерөөсөө Гудамжийг сая наад бас. Аа. Хагалгаан бас. Аа, за. За, энэ дөрв бол Янжин юу л Янжин эмээгийнхээс ирж байгаа юм би тий. Энэ юу лээ? Янжин эмээгийн хүү Цэрэнжав хүүхэд лав сүрэн лав сүрэн тий лав сүрэн. За, Жанчив ахын хүүхэд нь хэн билээ? Бас том нь Мягмар. А, том охин Мягмар. Аа, за. Одоо хэн билээ? Нөгөө Дашаан Аа, Даш Аа, гэдэг хүний Арч зээл. Аль ямар нэртэй хүүгийнх нь вэ? Аа, ваа, тийм. Аа, за. Энэ хамгийн одхон дүү гэдэг хүний хүүхэд. Аа, за. Аа, за. Ер нь бол тэгээд Дашуун Жанчив гэж сонсогдоод хэдэн тэгээд чи дөрвөн хүүхдтэй юм байхгүй юу? Ааха. Тэгээд хамгийн том. Мэдэхгүй, би харин мэдэхгүй одоо л тэгэж. Та бол ямар ч байсан гурав дахь удаа юу лээ? Хэдэн удаа орлоо шинэ жилд? Гурав дахь удаа. Гурав дахь удаа тий. За, Далтай гэж шүү энэ үний чи одоо та нар насын андуур. Далтай том охин нь 50 гарчихсан юм байна тий. Танай том хүү нөө том хүү нь 50. Би таван хүүхэдтэй. Том хүү нь дөрөв дахь класс ажиллаж байгаа ноднин тэтгэвэртээ сууна. За. Эрчим хүчний гэр. За, та бүхэндээ дахин гайхалтай үдшийн мэндийг хүргэе. Та бүхэн баярын зоог маань таалагдсан байх гэдэгт итгэлтэй байна. Яг одоо та бүхний наашаа дэлгэц рүү анхаарлаа хандуулах.